дамжиж байгаа. Дамжих ёстой. Нийт хүн амынхан 50% Улаанбаатар төрөөс утсаа. Улаанбаатар хот хөрсний өртөлтөй, усны өртөлтөй, гарын өртөлтөй, төвжирэл стресстэй асуудал ихтэй юм хот болсон. Цонх цонхоо хаасан орцорцоо хаасан байшинтай, тогломын талбаагүй, явган хүний зам талбай муутай ийм хот болсон. Үүнийг өөрчлөхийн тулд нийслэл ирсэн байдлын тухай хууль гарч байгаа гэж ойлгож байна. Нийслэл ирсэн байдлын тухай хууль дээр хэдхэн зүйлийг анхаарах гэж хэлэх гээд байна. Энэ нийслэл ирсэн байдлын тухай хуулийн 9.83 дээр анх байсан нийслэл судлын хотын аж ахуйн талаар дараах чиглэлийг хэрэгжүүлнэ гэд 8.38 дээр хэсэгчлэн инженерийн хангамж ус дулаан цахилгаан хангамж гэж орсон байсантай. Тэгээ н хэрэглэгчийн дулаан цахилгааны хангамж нь BVS шууд хамаарлалтаа, харилцан хамаарлалтаа салгаж өгч болдгоо. Ийм үйлдвэрлэл, дамжуулалт, түгээлт, хангалт гэсэн ийм дөрвөн хэсгээс бүрддэг технологийн нарийн үйл ажиллагаатай мэрэгжлийн хүмүүс ажилладаг, мэрэгжлийн баг авч явдаг ийм зүйлээ. Энийг одоо ажлын хэсэгт бас яригдсан юм шиг байна. Энийг зөвхөн нийслэлийнхаа тэр ус дулаан хангамжийн төвлөрсөн бус тэр нь бие даасан дэд үтцүүдийг нийслэл авч явж устын уулын усыгт нь байх нь зөв зүйтэй гэж үзэж байгаа юм аа. Энд дээр та бүхэн бас анхаараарай. Хоёрдугаар Улаанбаатар хотод уудахгүй ингээд улаан хангамжийн тутагдалд орноо. Цахилгаан хангамж хөрөлцөөг болноо. Цэвэр усны их усэр ундны их усэрийн тутагдалд орноо. Энийг та бүхэн бүгд мэдчихэж байгаа. Улаанбаатар хогоод хэлэхгүй болноо. Улаанбаатарт хогны хогоолсруулах үйлдвэр байхгүй. Дээрээс нь ингээд ундны усныхаа их усэрлөө суурчлын ус бий болгочихсон. Амралтын газар айл амт ингээд дуугаад голынхаа ийг дагаад шихаа шихаа буудсан. Одоо сүүлдээ бүр ингээд онгоц нэсэг төрөгч буудаг болсон байна лээ. Ундныхаа усны их усэрлөө одоо ингээд бүгдөө бэлчээ. За, Бямсрынгийн хамгийн шинэ үйлдэлтийн өрөөд. Тэгээ ундныхаа усны их усэрлөө одоо ингээд гарц зугаалцгаадаг болсон. Майхан сав бариад тэгээ хогоо тариад өнөр очиж байж байгаа тэгээд аж ахуй өндөрт. Энэ минийга цэвцлэх их олон асуудлууд Улаанбаатар улсад байна. Энэ хариуцлахгүй дураа загнадаг хүмүүс жоохон хариуцлах тооцох цаг ирсэн. Ингэхгүй бол тэгээд Улаанбаатарт сүлд нь бол тэгээд хаяад нөхөөс өөр аргагүй л хот болно шүү дээ. Энэ бүгдийгээ их сайн анхаараарай гэж би та бүхэнд хэлмээр байна. Наад асуулт алга ийм саналуд байна. Дараа дараагийн хуйлууд дээр энэ хуйлууд дээр энийг тусгаарай. Дараах хэрэг яах вэ? Тэгээд засгийн газрын гишүүн болдгүй юм байна. Улаанбаатар хотынхаа проблемыг асуудлыг шийдэх нь хамгийн чухал шүү гэж хэлэх гээд байна. За бая.